Ой, би түрүү тэр төсвийн гүйцэтгэл хяналттай дотоодын төсөлтөөр бол үг хэлий гэж бодож ирсэн юм аа. Тэн дээр одоо энэ үгүй ямар хэлээ. Хэлээ дуусгачээ. Дотоодын төсөлтөөр. За үгүй хэлчихэ. Тий, хамгийн гол нь одоо бид нар анх удаагаар төсөв баталсан. Тэгээ 2021 онд одоо юу гэдгийг төсөв сайн болох юм уу, муу болох юм уу гэдгийг хэн ч мэдэхгүй шүү дээ. Тэгээ төсөө хэрэгжүүлж эхлэхгүй мөртлөө одоо төсөний тодтогд хийж гэдэг юм уу, төсөө өөрчлөе гэдэг ийм нэг зарчмын зөрүүтэй сандууд улсын хэрэгний гишүүд бас хилээд байна. Энтэй нэгдүгээр санд нэгдэхгүй байна гэдэг бас хэлмээр байжээ. Тэгээ төсөний гүйцэтгэхэд хяналт тавихын дотоодын төстэй ер нь бол бүх гишүүд маань батлаад явал яасан юм бэ? Энэ засгийн газарч ядаж одоо юу гэдгийг дотоодын хяналттай байх ёстой энэ улсын хурлаас тавих. Тийм учраас дотоодын төстэй бас батлаад явал яасан юм бэ гэдэг ийм л одоо байр суурийг илэрхийлж хэлээ гэж бодож ирсэн.